За түрүүний хөөрөөсөн сүүгээ хөрөөд ирэхээр одоо ингээд гаднаас нь бариад үсгэр биеийн температуртай нийлээд ойролцоо болоод ирэхээр нь тарга бүрнэ. За тарга бүрхэд энд ойролцоогоор нэг 3 литр сүү байгаа. 3 литр сүүнд 1 литр сүүнд 10-аас 20 г тарга гэж үзээд 3 литр сүүнд нэг юм бараг нэг 50-60 г л тарга байхад болно. Хөрөнгө гэдэг маань зүгээр бүрсэн тарга шүү дээ, тийм. Шанагандаа хийгээд. За. Тэгээд бүлээн сүүнээсээ энэ дээрээ эхлээд 1 2 орчмыг хийж агаад энийг найруулна эхлээд. Сайхан тараагаад шингэн сүүтэйгээ хаваад юм шингэхэн болгоод ингээд нэлээд шингэхэн болоод очоод за тэрний дараа сүүнийхээ температурыг хэрвээ температур энэ төр байхгүй мэдэх боломжгүй бол ингээд чигчийн хуруугаа хийгээд үзээрэй. Тэгээд чигчийн хуруунд дүнгэж гоё нэг бүлээн халуун биш үү, яг бүлээн ингээ биеийн температуртай ойрхон хэмжээнд болсон хойно яг бактери бүрэлдэхэд бэлэн болсон гэсэн үг. Бактери маань өөрөө хүний биеийн температурт үрждэг амьтан учраас тэрнээс одоо амьд биет учраас тэрнээс илүү халуун байх юм бол өвчтдөг шүү. Тэгээд тарга маань бүрэлдэхгүй гэсэн үг. Тэрнээс хүйтэн байх юм бол бас бүрэлдэхгүй. Яг биеийн температуртай ойрхон байна. За тэгээд түрүүн ингээ шингэлсэн таргаа ингээ багаар сүү хийгээд тэгээд сүүгээ сайхан самран бактериудад тарааж өгч байгаа гэсэн сүүндээ. За дахиад багаар хийгээд. Яг сүүтэйгээ адилхан шингэн болсон тарааж бактериудыгаа сүүнд нөлөөхөд нь тарааж өгч байгаа гэсэн үг. Ингээд самраад яг биеийн температур гэдэг нь хуруугаа хийж үзэхэд бараг нөгөө халуун мэдрэгдэхгүй яг нэг тийм бараг юм мэдрэгдэхгүй болно гэх юм хуруунд дөнгөж хөдлөх гоё бүлээ. За ингээд сайхан утгасныхаа дараа тавилаад тэгээд дулаан юмар өгчнө. Хүнжил ээж болно. Юу ээж болно? Дээл ээж болно. Дээл том болохоор бас гоё юм. Би болохоор охины өдгийн хүнжилт ингээд яач. За тэгээд нэг ингээд сайн хучцсан бол ерөөсө хөдлөхгүй. Ингээд орхиж байна. За ингээд дулааны улиралд болохоор гэр одоо халуун байгаа нөхцөлд ерөнхийдөө нэг 2-3 цаг орчим болоод бүрэлдэжин. Жоохон сэрүүн газар байгаа бол 5-6 цаг болж бүрэлдэнэ. Гэтэ одоо ийм дулаан байгаа 100 бол ерөнхийдөө нэг 2-3 цаг болоод бүрэлдээд байгаа. За бүгдээрээ одоо түрүүний бүрсэн таргаа задлж үзье. Бүрснээс нь хойш нэг 2 цаг 30 минут болсон байна. Яста гоё ирсэн дараа бүрэлдсэн байна. За тэгээд эндээсээ хөрөнгө аваад хадгалчихна.
хөрөнгөө хөлдөгч нь хадгалж болно. Миний хувьд болохоор маргааш дахиад бүрх болохоор хөргөчөндөө хийгээд хадгалцдгийг. За тэгээд тарга